Харийнх нь нөгөө чамд өгч явсан юм аа нэ? Йоо. Яг нөгөө гуравтай. Билгэвч. Юу вэ? Тэр чи харин хаашаа хэлээ. За гэж үзэлтэлтэй. Аа, энд тэгш. Харин тэгээ Франц чих цэвэрхэн ор юм биш. За харин нэг сайхан шүршүрт ороотой. Байжи хараа. Харин чамаг арах өгөөч нь шийдэв тэгээ. Сэрийн дугаартай толгонаа. Ха? Сэрийн дугаартай юм уу? Мэдхгүйгийн дараагийн хоёр бичлэг. Шинэ хоёр бичлэг гарсан байна. Энэ хоёр бичлэг үзег байгаа. Тэгээд эхний бичлэг нь хүүхдтэй хардаг ээж. Бүсгүй юм чи өөрийнхөө. Воо бачара лигро лаускед welcome to Portugal member-осод баярлаа. Ситисэл. Зам. Нэрэл тийм шүү. Welcome. Уншин да. Баба. Чи 5 минут намайг тайван байлгачих жив болохгүй байна уу? Ишаад нөхө. Энэ яг ингэ зүг. Зүг. Атагай палач бай. Палач ингэ. За тагай хөл ингэ. Доктор, доктор, доктор. Нааша. Ийш үгүй. Эрхэм хүндэт үзэгчтэй Гримис 2022 тэмцээний финалийн шатанд шалгарч үлдсэн өцгөлөнд үүлээгээсээ асуулт асуцгаая. За. Мисс Үүлээ. If you could change one thing about yourself, what would it be? Oh my god, her English is so perfect. Out of it. Оо, тайо, наадын сайхан чилдрэл ээж. Чамаар юу вэ? Наа чилдрэлт байна. Энд уцаар үрд миний хоёр жиг жоо зөөлөн болов. Оо, харин тий наадаа. Юу юм тоо гэж юу? Угаалгын машин дуугарч байна оо наадаа. Nice children man. Who needs kid? Yeah, you who needs kid man. Кай. 오빠 배고파요. 오빠 배고파요. 오빠랑 소주 먹고 싶다. 오빠랑 소주 마. 난 진짜 미쳤냐? 죽고 싶어. 왜 이러는 거야? 나에게는 어렵다. 오빠는 당신을 사랑합니다. 나도 사랑해. 나노? 네, 사랑하는 것도 그렇지. 사랑이 할 거 온라인 샵 선수지? 다이어트 할 거? 그저 가족들 간스 들수 있게 도슬 도슬하지 대. 저 힐 안고 나 굴글 때 희게 독주 비참 살던 게 조금. 자자. 나 내일 다른 할 수 있는 사랑 듣는 게 아이고가. 드네스 고르기 아와? 허럴 다 어째 도로 독주 자요. 아, 대 나 너한테 한할 수가 있대. 흘뜨슨 다들지. 나가 자요. 그릭 드디어 왔음 배. 하츠그 штэ. 흘뜨슨 다들지. 나가 자요. 흘뜨슨 유 와가 있다 배. 그릭 그 데리 아사 하카 다오쳐도. 비시 다치 다치. 오. 히아 히아. 알았스노. 자, 자, 자. 티니 штэ. 바로올. 아, 바로 먹겠어 그뭐. 아. 오늘에 만나 메디컬 수업 알던 바이올로부터 함께 알지 자가 쇼. 세노네조다 세노네조다 보데레 한 토클리 색색구이 포로로 크롬! 나도 좀 미니 마신 우리도 오거드 크롬? 비아스 바가 왔던 두 바가 왔던 하르드가 왔던 비히트 마나 두
юу үздэг шүү дээ. Хүүхэлдэй кино үздэг үү? Трэйс урбан үздэг шүү дээ. Амсана. Би дүү трэйс урбан тавьж үздэг юм даа. Уу яа! Ахта дараагаарч ийм гоё байна. Тэгээд дараа нэг хэсэг Dream TV үздсэн. Тэгээд Dream TV Монгол контентоо голч гиснэ. Дараа нь Cartoon Network үздэг үлсэн. I stop. Үргэлж чамтай. Мики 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 мики. Үргэлж чамтай. Хоёр чимэн тоо онод бүд чамтай. Хоёр чим хаана ирсэн бэ ой? Сайн дараа голын таараа алтчлаа шүү дээ. Чи бид хутлаа яриад байгаа чи. Бисе чам байгальд тавьчих чи харсан шүү. Залах заяо. Чимээ юу н хэдтэй очиод өдөс цаор цаор игээд ам бай. 13-тэ. Ах нь 14-тэ заяо. Яант чи. Яа, хүүхд харсаар галзуурч амх та. Оо. Чичи. Уй. Ой чара what the fuck? Хожиж ш той. Түр анти мэж зогж ирсэн мэт. Түмүүтэ өгцөн мөртлөө дайринг ааш нунж ш т. Чичи. YouTube.com no from UA. Чичи. Ой, миний нэт ч бүр яг хэвэндээ стоо гоёроо ш. Мэтэр, санаа сайхан юу вэ? Надаар юу аах уу дээ? Найз нь тэгээл магистртаа сураад хажуугаар нь гоо сайхны бүтээтүнд орж ирээд. Би ойрдоо нэг Америк вид үзүүлсэн ч бүр амар ядраад, арс марс бүр ингээд мухалцсан. Бүр дэлбэрсэн байгаа ч дээ. Дэлбэрсэн яаж вэ? Тэ миний найзар сайн сайхан юу байна аа? Оо, найзар нь оо юу яаж байгаа ч дээ найз нэрээ. Нэг фото зургийн уралдаанд орчихо. Тийм үе ямар гоё юм. Тий, хүүхдийн зураг хийгээд 1000 лайк авах юм бол уг нь бодлоо бэлэглэх юм байна. Тий юу. Син чи манай хүүхдийн зураг нэг 150 хэдэн лайктай л яваад байна. Син чи нэг айл хүүхд байна. 800 хэдэн лайктай. Тэр бүр яг төрүүлэх гээд байна. Үе, одоо тий яах юм? Тэгээ найз нь ямар сандаа хамаг Facebook-ийнхаа найзууд руу чат бичээд лайклаа, шеэрлээд өгөөд гэсэн чи. Facebook-оос блок болсон. Чи нэг жоохон шеэрлээд өгөөч. Тий тий найз нь Монголын бүх гоо сайхны бүлэгт байдсан шүү дээ. Бүтэнлэн сайхан шеэрлээд өгье за. Тийл та яг үнэ. Юу яах вэ? Нада. Мэстэй системний лайк хийд байна. 1000 ч юм бол CTS нь бас удааш чичих гээд байгаа байхгүй юу? Тэгээд бүх гоо сайхны групп руу шилдэт өгөөрэй Наза. Баярлалаа Наза. Дахиад цай хэлэхгүй. Тий, тий. Ойт та цайгаа гоё юм. Энэ зүг нэрээ юу вэ? Андра. Аа. Ханийн дагуулч хийгээрээ түрүүнийх жоохон хөөстэй хэсэн шүү. Ээж нь ахын дээрд. Тэгээ. Миний ахын чинь ээж дээдлэхэд ирэх хамгийн. Оо, 6 мах 69 дөрвөн донэшн. Thank you. Thank you. Arigato, arigato. Хүү цаа юу байна? 50 даа эпа. Эпа эсвэл 60 нэгэ. Ано тэца. 50 даа тэца. Ний хөрх ах. Хамгийн идэлт энэ. Ти. Ээж нь хаяа охиндоо уурладаг болоочлаарэ. Ээж нь жоох ядраа л тийж байгаа байхгүй юу? Тийм тийхээс шүү гэж юм хөрх ахынтай ууралтын тийм ээ. Ааха. Миний ах оо. Ичүрээ. Миний ахын том болоод аав шиг муухай оймсоо эн тэнд бөөр хийж хайдаг үнтэй сууж болохгүй шүү заа юу. Миний ахын гой ханхуутай суух хэрэгтэй шүү заа. Миний ахын ч өөр гүн тэмч. Аава. Тий. Хари ээж нь хинвэ гэж юу? It's Britney bitch. Стримний алерт давбурсан boys. Харин ой би лайк дараагүй юм биш үстэ. Би арай лайк дараагүй харахгүй бүдүүлдэг хүн биш үстэ. Би тийм биш л тэ. Лайк дараагүй харахгүй бүдүүлдэг хүмүүс шиг би биш. Харин явлаа. Онгосноос авторлаа. Хөөе, бачи. Мэ. Энийг авъя. Хүү, харин би наадгарч яах юм? Үгүй ээ, мэрэж мэлээ тэ. Гадаа дотоодод явж байгаа хүн ядаж гутлаа тослохгүй юу? Хүү.
Хара наатач хүмүүс хара буруугаар ойлгодгийн байгаа зү. Эхнэртэй гэж бэлгүүж аваад явж гарч болохгүй штэ. За зүгээр аваад яваа. Хара. За за за. За юмсий. Та хайр нь явлаа шүү за. За. Яван гэсэн чи бүр хайрга санаад эхэлчихлээ шүү. Баяртай хара. Энэ хор ах те. Энэ энэ бэлгэж зөрөөд те дараа нэгэ тоолцсон бэлгэвч бэлгэж эсвэл тийм тэмдэгтэй бэлгэж байгаа ах те. Хайртай шүү. Нөхөр нь гадаадад очоод. Таа чи ч гэсэн хөвчлөлтэй залуу юм аа. Миний толгойж ахаа хөвдөд юм би төрөл өрөлг явлаа. За тий тий. Хоёртой явшин за. Цахан цуда яах вэ? Зүгээр штэ сайхна. Нөхөр нь гадаадаас ирээд. Хара. Хара нэг чам. Оо баярлалаа ямар гоё юм бэ. Йоо. Олон хүний хурал зөвлөгөөнгө тайрн бүр ядарчлаа. Харийнх нь нөгөө чамд өгч явуулсан юм аа нэ? Йоо. Яг нөгөө гуравтай бэлгэвч. Юу лээ тэр чи харин хаашаа хилээ. За гэж үзэлтэй. Аа энд төш. Харин тэгээ Франц чих цэвэрхэн ор юм биш. За харин нэг сайхан шүршүрт ороотой. Байжи хараа. Харин чамаг арах өгөөч чинь шидэгдэх юм. Сэрийн дугаартай толгонаа. Аа? Сэрийн дугаартай юм уу? Сэрийн дугаартай байдёо. What? Comedy Lab клубыг үргэлж дэмжиж явдаг. That's fucking next level shit, man. My fucking god.